За сайн байцгаана уу манай гал махбаттай хонь наслан номын ордныхны маань 4-р сарын ерөнхий төлөв гэсэн уншлага эхэлж байна. За манай хөрхөн царайлаг гал махбаттай улсууд одоо энэ сард одоо бас адлын явдал байна. Тийм ээ. За ялангуяа одоо онцолж ярих юм бол одоо энэ дээр гал махбаттай улсууд маань одоо найз нөхөдтэйгөө нийлж одоо аялсан зугаалсан юм харагдаж байна. Тийм ээ. Аяллаар явсан. Эсвэл одоо нийлж одоо наригсан, цэнгсэн тийм ээ. За энэ одоо ингээд энийг би бас нэлээд хараасуулаа л та. Тэгээ ерөнхийдөө бол энэ дээр chain of event гэсэн мэж байгаа. Энэ одоо аялал зугаалгаас юм уу эндээс одоо хөвөрсөн асуудлууд л энд харагдаад байна. Тэгэхээр зэрэг энэ аялал зугаалгаас одоо маш одоо хөвөрсөн асуудлууд одоо хөвөрсөн ийм сар байх нэ гэж ойлгоорой. За энэ дээр одоо бас цаасан малгай өмсүүлсэн одоо бас хүмүүс судлаа магтсан иймэрхүү юмд хөөржилдөг асуудалд орох мөн одоо риски алхам хийхгүй байхыг дахин сануулсан байна. Тэгэхээр зэрэг ямар нэгэн эрсдэлтэй алхам хийхгүй байхыг зөвлөё. Дараа нь харамснаа энэ дээр. Тэгэхээр зэрэг ер нь бол яг аялалд яваад одоо тэндээс үүдэлтэй энэ дээр одоо fake friends гэж гарсан байж байгаа. Тэгэхээр fake people одоо эргэн тойронд чинь байна. Одоо найзаа гэчихэд одоо архитар суусны дараа үгийг чинь үг болгох. Эсвэл одоо энэ дээр миний харж байгаагаар одоо ажлын хамт олонтойгоо юм уу эсвэл нэг юм аялсан болвол одоо эсвэл энэ дээр одоо дарга цэрэгтэйгээ одоо масс үсгэх тийм ээ юу гэдэг чинь одоо флорт хийх. За ийм магадлалтай юм аа. За энэ нь одоо энээс уламжилсан асуудлууд одоо 4-р сард ундрах нэ гэж ойлгоорой. За тийм учраас одоо энэ дээр одоо дахин patient гэдэг одоо хоёр хэсэгцэн байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр би юу гэж бодож байгаа юу гэж харж байгаа гэхээр нэгдүгээрт нь одоо анхаарал болгоомжтой байх, хоёрдугаарт нь бол одоо маш одоо төвчээртэй хандаарай тийм ээ. Эсвэл одоо хүлээцтэй ч гэдэг юм. За тэгэхээр за нэгэнт одоо энийг ярьсан юм чинь одоо үргэлжлүүлээ ярьчих гэж бодож байна. Тэгэхээр энэ одоо ажил дээр ч юм уу одоо ажил дээр л гэж харагдаж байна да. Одоо таны босс одоо таны дарга хийдэг тийм ээ. Ийм одоо их мөнгөтэй төгрөгтэй ийм хүн байна. Аль хэдийн одоо энэ дээр хэлсэн байж. Таныг одоо аль хэдийн одоо онилчихсан гэдэг юм уу одоо крашлчихсан ч гэдэг юм уу ийм байна. Тэгэхээр зэрэг энэ одоо аялал зугаалга дээр одоо мэдэгдэх одоо олны ховж өртөх ийм магадлалтай юм аа тийм ээ. Эндээс үүдэлтэй одоо гэр бүлийн дунд маргаан үсэх. За ийм хүртэл одоо асуудал болсон харагдаж байна. За мөн одоо энэ явдалтай холбогдуулаад одоо энэ дарга цэргийн одоо таныг одоо ивэлтэй авах. За ер нь бол яг энэ сард одоо манай гал махбаттай улсууд одоо тушаал дэвшиж гэсэн одоо эсвэл одоо өөр позишн дээр очих бодолтой хүмүүс бол одоо энэ сард одоо хүсэл биелсэн байгаа харагдаж байна. Шинэ одоо тушаалд очсон, шинэ ажил хүлээж авсан ийм харагдаж байна. Тэгэхээр зэрэг за яг ингэж хүсэл биелээ шинэ тушаалд очсон боловч одоо энэ дээр одоо гэрээ хилцэл хийж одоо official болохоос наа тийм ээ. Officially одоо юу гэдгийг одоо тушаал гарч одоо гар хөлийн усаг зурж одоо энэ хүн одоо баталгаатай энэ дээр юм аач гэдэг юм уу ийм юм гарсны дараа одоо тайвширч болно. Тэрнээс өмнө анхаарал болгоомжтой бай гэсэн ийм юу байж байна тий. За мөн одоо манай
гал махаттай улсууд одоо эдийн засгийн байдал одоо хүндрэх магадлалтай юм аа тийм ээ. За энэ дээр одоо эдийн засгийн байдал хүндсэн бол хүндөвтөр болох. За энэ дээр одоо харж байгаагаар за энэ хүнд байдлаас одоо ингээ удаан ингээ явсны эцэст одоо тесрэх тийм ээ. За хань ижил байна уу байж байдаг тийм ээ. Хоёулаа байж байдаг, хоёулаа ажил хийж байдаг. Гэтэл одоо ингээ таны эдийн засгийн байдал эндээс ч өөр ингээ дуут хормогоо бодлохоо тормогоо нөхөдөл ингээл хэцүү байгаадаа байж одоо гинт тесрэх магадлалтай. Эсвэл одоо энэ эдийн засгийн байдал одоо асуудалтайгаас үүдэж одоо энэ дарга цэрэг юм уу энэ мөнгөтэй хүнтэй холбоо тогтоох тийм ээ. За ингэснээр одоо гэр бүлийн асуудал одоо үүсэх ийм магадлалтай юм аа гэсэн байна тийм ээ. За энэ дээр одоо дахин хэлэхэд энэ бүгдийнх нь асуудал биш шүү. Энэ одоо зарим нэг миний уншиж байгаа уншлаган дээр л юм байна тийм ээ. За яг хоо иймэрхүү асуудлын дээр одоо ерөнхийлж нэг хэлэх юм гэхээр зэрэг одоо яг хоо хэдийгээр хүний амьдралд одоо мөнгө чухал ч гэсэн одоо хайраас илүү чухал байх уугүй юу. Энэ дээр одоо маш их одоо хурдан нэг сэтгэл хөдлөлөөр шийдвэр гаргаж одоо янз бүрийн асуудалд риск алхам хийхээс татгалзаарай тийм ээ. Ер нь бол яг хоо мөнгө бол зөвхөн хэрэглээ хайр сэтгэл одоо амьдралаа авч үлдэнэ гэдэг бол одоо бас өшөөнийг асуудал шүү. Тэгэхээр энэ дээр одоо бас нэг жоохон ухаалаг хүлээцтэй түрүүний миний хэлсэнчлэн хүлээцтэй. За хүлээцтэй байх юм бол одоо манай энэ гал мохоттой усуд одоо 2-3 сарын дараа л гэхэд одоо all good things coming to you гэдэг хэлсэн учраас patience 2-3 сарын дараа. Тэгэхээр энэ тийм учраас л одоо хүлээцтэй байх хэрэгтэй юм шиг. За өшөөнийг бүлгийн улсууд миний энд харж байгаагаар одоо энэ ноён хүн тийм ээ энэ эрх мэдэлтэй одоо энэ мөнгөтэй хүн одоо танд одоо ямар нэгэн одоо санал дэвшүүлэх шин одоо энэ дээр ньюс ондоо хийгдсэн байж байгаа. Тэгэхээр ямар ч хэсэн 4-р сард одоо манай гал мохоттой улсууд одоо шинэ ажил хэргийн санал эсвэл шинэ бизнесийн санал хүлээж авнаа. За энэ нөлөө бүхий хүн бол одоо танд одоо нэг битгий multiple тийм ээ одоо 2 санал одоо тэгэх юм уу эсвэл тэхгүй юм уу эсвэл одоо тэгэх юм уу ч гэдэг юм уу ийм саналууд тавихаар харагдаж байна. Энэ дээр одоо гэр бүл найз нөхөдтэйгээ маш сайн зөвлөж хариу өгөх тийм ээ. Одоо энэ дээр бас л одоо төвчээртэй одоо юу гэдгийг доктортой суурьтай тийм ээ. За яран сэтгэлийн хөдлөлөөр битгий шийдээрээ эсвэл одоо амархан мөнгө олох аргыг сонгох ч гэдэг юм уу. За иймэрхүү асуудлаас татгалзаарай гэсэн байна. За манай ганц бие улсууд бол одоо 4-р сард одоо миний түрүүний хэлсэнчлэн одоо энэ амралт зугаалгаар найз нөхдөдөө явж байхдаа хүнтэй танилцсан магадлалтай. Энэ хүн бол хэзээ одоо танд крашлчихсан таныг одоо онлоод за би энэ хүнтэй танилцсан гэчихсэн эсвэл тэнд одоо харчаад тийм ээ одоо энэ тэнд харчаад одоо тэр уулзалтын дээр одоо таныг харсан хүн бол одоо дараа нь таныг эргүүлэх тантай танилцах одоо армаас үсгэх ийм магадaltaй юм аа гэсэн ийм мессеж өгч байна. За гэр бүлтэй улсууд бол одоо миний түрүүний хэлснийг одоо санаа нь үздэй бусдаар бол одоо гэр бүл аз жаргалтай мөнгө дүүрэн. За энэ дээр одоо энэ тавар картыг одоо ярихгүй бол болохгүй. За энэ юу гэсэн үг юм бэ гэхээр зэрэг энэ гэр бүлийн асуудал түрүүний миний хэлсэн patience тийм ээ. Одоо маш одоо дэвчээштэй одоо асуудлыг биш олон талаас нь бодож ийж одоо шийдвэр гаргана. Сэтгэл хөдлөлөөр шийдэхгүй. Энэ дээр одоо нэг удаа биш нэлээд хэдэн удаа давтагдсны эцэст одоо болж байгаа асуудал харагдаж байна шүү. Шийдвэр гаргахаас өмнө бодноо. За юм байна. За ингээд та одоо Эленаар явуулсан уншлага авахыг хүсэх юм бол одоо миний Facebook page болох одоо Монгол Стар тариутаар орж одоо хувийн уншлага сонирхоорой. За ингээд та бүхэнд одоо 4-р сарын надад ажил үстэн амжилт хүсье. Ингээд та бүхэн
сэтгэл тавьж одоо санаа тавьж үзэж одоо миний ажлыг дэмжиж тусалж одоо ханд өргөж тийм ээ лайк subscribe одоо тэгээ бас одоо коммент бичиж одоо миний ажлыг дэмжиж байгаа та бүхэндээ гялалаа. За баярлалаа баяртай.